Бид зочноор улсын хурлын гишүүн Гал Удархайг урьлаа. Бидний урилгыг хүлээн авч ирсэнд баярлалаа. За таны хувьд Монгол Улсын ерөнхийлөгчийн бүгд найрамдах Казахстан улсад дэсэн төрийн айлчлалын бас багтаад ирсэн. Тэгэхээр яг та хувийн хувьд ямар зорилготой яваад ирв? Тэгээ төрийн айлчлал маш өндөр түвшинд маш сайн болсон. За миний хувьд бол өмнө нь бас боловсролынхаа шинжилгээг хийх бодлого гаргаад 26 оноо боловсролыг дэмжих жил болгоод зарлуулахдаа хэд хэдэн шинжил хий гэж яваад гадаад орны туршлага судалж байхад Казахстан улсад хийж байгаа шинжилгээд маш их таалагдсан учраас би яг жил хагас өмнө одоо 25 оны 1 сард би очиж исэн байгаа юм. Тэгээ энэ удаа бас дахиж тэнд хийгдэж байгаа шинжилэлүүд маань тэнд харсан зүйл маань үнэхээр газар дээр бодит төр 1 жилийн дотор ямар өөрчлөлтүүд гарч байна гэдгийг бас ажиглаж харах юм зорилгоор бас очисон. Таны хувьд сая бас ярианд дурдж чинь боловсролын шинжилэл сүүлийн үед бас олон улсын түвшинд анхаарлыг татаад байгаа. Их амжилттай хэрэгжээд байгаа. Тэгээ энэ нууцсан чухамдаа юу вэ? Та сая очиод судлаад үзгээд юу гэж харав? Тэгээд Казахстан улсын одоо биний хамгийн гол харсан хүн амнаас их эрчтэй Монгол улс шиг бас өсөж байгаа. Тэгээд хүн амын тоо хүүхэд багчуудын тоо өсгийн хэрээр сургуулийн ачаал хүртээмж нэмэгдэж ирээд тэгээд тэр өөрөөсөө хуультай 25 хүүхдэд анги дүргэлт байна гэсэн. Тэр хуулиндаа барьж байхын тулд нэг 30 гараад ирсэн юм байлаа. Тэгээд энэ дээр бид нэр ахаад 240 сургууль барь яг шинээр барь 2 жилийн дотор барь гэсэн миний анхаарлыг их татсан байгаа юм. Тэгээд тэрэнд багш нараа яаж бэлтэж байгааг бас анхаарал татаа. Тэгээд очисон байгаа юм. Тэгэхээр өнөөхөр энэ удаа явахдаа бас төрийн тэргүүнтэй хамт явсан учраас их хурлын гишүүдтэй уулзсан, бас бүлгийн гишүүдтэй уулзсан. Монголоос очиод их хурлын гишүүн болсон 3 парламентын гишүүн байна л да. Тэрний 2-той уулзлаа. Тэгээ тэр хүмүүсээс энэ хөгжөөд байгаа энэ ямар байна гэдгийг тэр хууль бодлогын төвшөндөө яаж хийж байгааг ингээд үзэж тэгэхээр нэгт үзлээ. Тэгээ бас нэг Астанагийн 101-р сургууль өмнө би бас очиж ирсэн. Тэгээ буцаад очиход тэнд ямар өөрчлөлт гарч ийнэг бол өмнө нь бол зөвхөн сургууль ширээ сандал гэдэг юмн дээр явж исэн мэл жилийн дараа өнөөдөр бид нар багшаа яаж хөгжүүлэх вэ? Багшаа яаж чанаржуулах вэ гэдэг тэр оронтой энэ их хангалттай хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн сурах тал дээр их анхаарсан тийм маш сайхан тийм өөдрөг ирч хүчтэй жил дотор нүдэнд харагдах өөрчлөлт гарч байгаа нэг сайхан байсан. Одоо та бас хэлж байна. Яг энд багш нараа бэлдэх тал дээр бас би харлаа гэж. Манайд бол сургууль барих бол бас нэг үе явахад хэрэгжээд яваад байгаа. Одоо эргээд боловсон хүчний бэлдэх багшаа бэлдэх дээр бас асуудал бий байх. Тэгэхээр энэ дээр та ямар зүйлийг Монголд бас нутагшуулвал юугийн дуурайвал болохоор санагдав? Тийм тэгээд яа харахгүй л одоо Монголд шин сургуулиуд барингууд тоног төхөөрөмж дээр нь хамгийн гол нь одоо багш байхгүй багш бэлтгэдэг байна. Иннээсээ болоод бид нар чи энэ нөгөө даацсан нэтрээд 2 3 ээлжинд ороо яваад байгаа ш. Тэгвэл тэнд бол багшийн зовлон бас байхгүй. Би энийг бүр гайхаад байгаа юм. Тэгэхээр хуучин багш мэрэгжилтэй байгаад багшийн ажлыг хийхгүй байсан хүмүүсийг эргүүлэн татаж авчирч хийж байгаа. Нөгөө талаас бас сурлага сайтай шилдэг хүүхдүүдийг багш болохыг уриалж бүр тэтгэлэг цалинтай одоо төлбөр хөнгөлөө зогсохгүй бүр цалин өгч стипенд гэж өгж ингэ сургаж байна. Тэгээ тэр хүүхдүүдийг бас их алдаршуулж байна. Нөгөө талаас тэр залуучуудыг ирээд ажиллах нөхцөлийг маш сайхан хангаад тэнд сургууль дээр багш нар бие биентэйгээ ингэж хамтарч суралцаж явах тал дээр бол их анхаарч байна. Тэгтэл өөрсдөө багшийг бол бас болж илаа. Одоо бид нар боловсролын сайдаас маш чухал зүйлийг шаардж байгаа гэж ярьж байгаа. Ерөөсөө энэ багш нарын чанар гэдэг асуудал. Одоо бид нар багшаа бодно шүү. Бид нар савыг чинь хөрөнгө оруулалтаар шийдээд өглөө. Саваа барьчлаа. Одоо сайл гэдэг. Нөгөө хүүхдүүдэд чанартай сургахын тулд багш юм бэ шүү гэдэг. Тэгтээ бол багш нь одоо манайх шиг ингээд тэд мянгаараа дотно гэсэн юм бол байхгүй. Тэрийг нөгөө өмнө бэлтцсэн нөөц сайтай л байсан юм байна гэж харагдсан л да. Тэгээ дутуу багш байх нөхөр байхгүй. Тэгээд нөгөө хөгжингүү орны загварлуу ингээд орж ирж байгаа. Гэхдээ бол яг өөрсдийнхээ юугаар темпэр нэг аянда гэдэг шиг хид хүчилж ингэж авах ш. Тэгээ багш нарын амралтын үеэр нь гадаадын Сингапураас эхлээд Финланд руу өнтер маш их явуулж байгаа гэж ярьж илээ. Манайхтай яг бодлогын хувьд бол ойролцсон шүү дээ. Гэхдээ тэнд болоод байна. Энд бас хараахан болж иж болохгүй юм. Яагаад юм бол та юу гэж хараа? Тэгэхээр энэ бодлого нь угаасаа ерөнхийлөгчийн засаглалтаа тэгээ босоо удирдлагатай. Тэгээ бүгдээр нэг зүг рүү ингэж харж байна. Улсын их хурлын парламентын гишүүнчдэр, засгийн газрын гишүүднчдэр тэнд ямар ч тийм боловсрал дээр нэг улс төржиж энэ төр маргад яах юм байхгүй. Угаасаа энэ шинжилгүүдийг токоо ерөнхийлөгчийн ивэл дор явж байгаа. Тэгэхээр ерөнхийлөгчийн ивэл дор явж байгаа. Ерөнхийлөгчийн зарилгатай гэхээр комфорт скул гэдэг нэг 5 тухтай сургууль гэдэг нэрлэлсэн. Тэгээ бүгдээр загвар нь бүр ижилхэн. Хүүхдийн тоо нэгсвэл нөгөө заалных нь спорт заал мал анги танхим жоох ихсэл
Тэгэхээр нэг хотхон барихтаа л яг тэр сургуулаа бүр их сайхан төлөвлөсөн. Газар нь бол маш сайхан хангалттай. Зөвхөн гадна хөл бөмбөгийн талбайнаас гадна цэрэгжилтийн бие биелдэр хөгжүүлдэг нэг энэ сааттай гүйл тариалтын төрнийхтэй талбайнуудыг бүр хийгээд дотор ороод ирэнгүүт лефттэй хөгжлийн бэрхшээлтэй хүн зориулсан бүхэл зүйлээ цайны газар интерес нэхлээд тэнд нэг станыг 5 дахь таас сурах гэсэн юм байсан. За баярлалаа. Бидний ярилцах хугацаа өндөрлсөн байна. Та Казахстан улсаас хараад ирсэн зүйлээ бодитоос ажил болох төр тодорхой ажлууд хийгээсэй гэж хүсэж байна. Таны цаашдаа ажил амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа эрхэм мэдтэй үзэгчтэй бид зочныхоо ярилцлаганд улсын хурлын гишүүн Гал Одрахыг урьж ярилцлаа.